тодорхой аж ахуй нэгжүүд ажиллахгүй байгаа. Зогсоосон гэсэн үг. Нилээ олон одоо салбарын аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа зогсоосон. Тэгээд зөвхөн дэлхийн улсуудыг хараад тахлаар энэ хэсэгчлээ өрөө цэрэг ажиллагааг бол нэг сараас хэтрүүлэхгүй л байгаа юм л та. Ер нь альва үйл ажиллагааг одоо 20 цэрийн дэглэмийг юм уу? Одоо бүр хөл хориог тогтоохдоо цаа та ингээд нэг сар гэртэй бай. Нэг сар гэртэй байх хугацаанд танд эдийн засгийн ийм ийм боломжуудыг төр өгнө гэж. Ийм ийм толон өгнө. Ийм ийм эдийн засгийн асуудлуудыг танд шийдэж өгнө. Энд чи одоо бүр нэлээд чадaltaй улсууд хийж штэ. Хөрөнгө мөнгөний боломжтой байнга төсөв нь ашигтай гардаг. Тэгээ Монгол улсын хувьд бол 3 сар одоо хэсэгчилсэн. Би одоо хэсэгчилсэн гэдгийг хэлье. Хэсэгчилсэн 20 цэрийн асуудал тогтоогдсон байгаа. Би одоо энэ хойд сууж байгаа энэ дарга нараас асуусан л та энийг юу гэж хэлэх вэ? Хэсэгчилсэн 20 цэр мөн гэж хэлж байна. Мөн. Өнөөдөр бид нар хэсэгчилсэн 20 цэр дотор 3 сар амьдэрсэн. Өнөөдрийг гарч байгаа энэ хуулийг би бол дэмжиж байна. Сая дэлгэр сайхан гишүүнч асуулаа, Батэрдин гишүүнч асуулаа. Эдийн засгийн холбоотой асуудлууд нэлээд бага суужээ гэж тодорхой биш байна гэж. Хүнийг ингээд та гэртээ бай, аж ахуй нэгжүүд иргэдэг гэртээ бай, гэртээ бай л да. Хаалгаа хаа, хаалгаа хай. Ойлголоо одоо нөхцөл байдлыг бүгдийг нь ойлгож шүү дээ. Гэхдээ дараа нь яах юм бэ гэдгийг одоо 3 сарын дотор энэ иргэдэг чинь бүгд байгаа нь бүх нөөцөө барьчлаа шүү дээ. Тэгэ дараа нь яах юм бэ гэж. Тэрийг л асуугаад байгаа юм лт. Энэ хуулийн тиймэрхүү зүйлүүд байна уу? Ерөнхий байдлаараа бол орсон юм байна л та. Мэдээж одоо 20 цэрийн дэгрэм тогтоож байгаа энэ хүнд хэцүү үед ийм зүйл хийж байгаа зөв зөв. Зөв. Би бол угаасаа дэмжинэ. Гэхдээ эдийн засгийн асуудлууд нь бол тодорхой биш байна гэдэг гишүүдтэй санал нэг бол байна. Эдийн засгийн асуудлуудын тодорхой оруулж өгөх боломж байгаагүй юм уу? Гэдэг асууя. Яг тодорхой хариулбал одоо би тодорхой хариултыг бол ойлгох хэмжээнд шууд хариулт ойлгочно гэдэг хэлий. Тойроод байвал би бол ойлгохгүй шүү. За, байж миний минут арай дуусаагүй байна. Аж ахуй нэгжүүдийн би асуулт өгнө. Аж ахуй 13 дугаар зүйлийн 13.22-д цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэд шаардлагатай нөөцийг бүрдүүлэх үүрэгтэй гэсэн байна. За, энэ яг юу гэсэн үүрэг юм бол гэдэг нилээн тийм том үүрэг байна л да. За, 16-гийн 1-дэр цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх үйл ажиллагаанд иргэн аж ахуй нэгжийн байгууллагын эзэмшлийн эд хөрөнгө барилга байгууллагыг дайчлан авч болно гэж. Засан. За, энийг бас зүгээр сонсч дайчилж болно л доо. Мэдээж онцгой үед очиод дайчилж болно. За, тэр цар тахлын урьдчилан сэргийлэх тэмцэх шаардлагатай нөөцийг бүрдүүлэх үүрэгтэй гэдгийн цаана яг юу байна гэдгийг асууя. За, мэдээж одоо зөрчсөн тохиолдолд эрүүгийн хариуцлага хуулийн зөрчлийн хуулиар торгуулнаа. За, тэгээд эдийн засгийн асуудал дээр л одоо та бүхэн уул нь болоод энэ хууль одоо эдийн засгийн асуудал дээр яг онцгой үед яг ийм ийм эдийн засгийн асуудлууд дээр ингээд одоо энэ бүр ингээд за чинь хөөх шүү асуулт. Тэгэхээр нэмж харуулъя. За, чухал асуудлыг хөндөж байна. Тэгэхээр энэ хуулийнхаа энэ сүнсийн нөхөлөг бид хамгийн түрүүнд энэ дархлалтыг барих ёстой. Хуулийн үндсэн гол агуулга энд дээ. Яавал энэ дархлалтыг дотоод алдахгүй байх вэ гэдэгт. Дотоод алдахгүй тулд төрийн тусгай чиг үүрэг бүхий энэ үүрэг гүйцэтгэж байгаа тангараг өргөсөн байгууллагууд уялдаа ажлын холбоо эрхцүү орчин боловсруулах нэгдүгээр үндсэн шаардлага. За, энийг хангаад өгч. За, нөгөө талаас төсвийн бодлогыг барьж байгаа засгийн газарт санхүүгийн эрх нь олгоод өгч байгаа. Зохицуулт их. Дээрээс мөнгөний бодлогыг барьж байгаа Монгол банкнд бас эрх олгож байгаа. Үүр хүлээлгэж байгаа. Тэгэхээр та эдийн засгийн байнгын даргаын хувьд одоо юу хийх ёстой гэвэл засгийн газарт энэ хуулиар эрх нь олгоод өглөө. Монгол банкнд үүр өгжүүлээд өглөө. Одоо та бүхэн харин эдийн засгийн холбоотой багц асуудлуудыг шийдвэрлэх ёстой. Дараа харгалзахугаар энийг одоо оруулах эрх чинь нээгдэж байгаа байхгүй юу? Ер нь энэ вирусын хохирлын даван тулахад
улсын хурл дараалал харалцахгүй шийднэ гэж. Тэгэхээр одоо бид эхний ээлжинд хамгаалттай арга аваад энэ амжилтаа батлахыг одоо баталгаажуулъя. А дагсан эдийн засгийн багц асуудлыг хийхэд засгийн газар төсвийн эрх Монгол банкд мөнгөний эрх бодлогын эрхийг нэгэд өгчлөө. Одоо энийг дараагийн залгаж явах хэрэгтэй. А энэ хуулиар бол энийг бүгдийг хийх болцоо байхгүй. Одоо энэ шийдвэрлэх тэр санхүүгийн мөнгөний энэ багц өнгөрсөн хугацаанд засгийн газрын 7 багц асуудал сая их хурлаар орсон олон одоо иргэсэн одоо хуулийн зохицуултууд хөнгөлөлт чөлөөлт татварын бодлогод орж ирлээ шүү дээ. Тэгээ энэ маань одоо цагийн байдлаа холбогдуулаад энэ өвчин тахал цаашдаа хэр үржлэх нь нийгмийн эдийн засгийн аль салбар түн дээрээ тусах нь цааш хор хөрл нь яах нь гэдэл судалгаа шинжилгээ хийгдээд л ингээд зохицуултууд тасралтгүй хийгдэх баха. Энд одоо та бүгд ялангуяа эдийн засгийн байнгын үүрэг өндөр байгаа. А бидний маш хурдтай хийх зүйл бол ерөөсөө хамгаалтыг хий. Энэ байгаа баталгаажуулъя. Иргэсэн орчингийн богиногсон бүрдүүлчихье. Бусад байгууллага, бусад байнгын хороод санхүүгийн одоо арга хэрэглэх эрхийн онцгой төгөлмөр одоо хилцэх болцоог нэгэд өгчөж байгаа. За Ганбаатар гэсэн 1 минут болно. Инкой дараа зөвөр гişүүд ингэж л хэлж байгаа байхгүй юу? Бусад асуудлыг их норшоо дэлгэрэнгүй оруулсан байж дээ эдийн засгийн асуудлыг бас одоо нэлээд бас одоо дэлгэрэнгүй оруулах боломж байгаагүй мөн л гэж асууж байгаа. Наадах эдийн засгийн асуудлыг чинь яаж шийдэх вэ гэдэг эдийн засгийн байнгын хороонд дөр ажлын хэсэг гарцсан маргаалын гарц гарахгүй шүү дээ. Та бол одоо олон сонгогдсон мондөг хүний хувьд бол гарц гаргаад өгсөн бол хуулиараа болно гой өс юм аа л гэж хэлж байгаа юм. Түүнээс одоо эн чинь гарц гарах гэж зовж шүү дээ. Өдөр шөнөгүй ажиллаж байна. 2 сарын 22-ноос хойш ажлын хэсгүүд гараад ажиллаад байна. Одоо ганцхан таныг хүлээгээд ажил хийгээгүй юм биш шүү дээ. Би зөвхөн үг хэлсэн шүү. Баярлалаа. За чи энэ хоёр гүйж орил. А Нямбатар гүшин бид хоёр 7 хоногийн дотор энэ хуулийг боловсруулад өргөн барьж байна. Би хариулъя. Тэгэхээр эдийн засгийн ямыг хариуцж байгаа хүний хувьд онгорон даргын хувьд та бүгд ажлаа асуултын зэрэг их хурд оруулах эрхий чинь нээж өгч дээ шүү дээ. Одоо ажлаа сайн хийцгээ. А бид бол энэ хамгаалттай арга хэмжээг хутлан баталгаажуулъя. Иргэцэн орчингийн боловсруулгуу болгоё. Ялангуяа тангараг өргөсөн, мөрд зүйлсэн энэ эмч эмчилгээ ажилтан энэ онцгой байдлын байгууллагуудынхаа чадварыг сайжруулъя. Нийгмийн хамгааллыг сайжруулъя гэдэг л зүйл шүү дээ. Тэгэхээр бид энд эдийн засгийн асуудлыг задлж оруулах болцоо байгаагүй. Байхгүй. Энийг бол эдийн засгийн байнгороо их хурл засгийн газар яаралтайгаар хийх эрхийг нээгээд өгч шүү дээ хуулиар. Хойч дугаар харгалцахгүйгээр оруулах эрх чинь нээлээ. За, Лусан хондгийн бол